түрүүний мөнх хөргөлөх гишүүний саналтай бас ойролцоо санал хэлэх гээд байна л да. Улс төрчид бид одоо ялангуяа эрх баригчид бид бүхнээс илүү ухаантай, бид бүхнээс илүү чадалтай гэж бодоод ирэхлээр л бүх юмний алдаа болж байгаа шүү дээ. Нийгэмтэйгээ оролцогч талуудтайгаа зөвшөөрсөж байж энэ хөгжлийн бодлогын баримт бичгийг урт настай болно, урт хугацаанд тогтвортой хэрэгжинэ. Өөрөөр хэлбэл хөдөө худалдаа ажилтнуудын танхим, ажиллах системийн бизнес эрхлэгчдийн төлөөллийн байгууллагатайгаа яриаггүй бол энэ зүгээр цаас болно. Нийгмийн төлөөллийн байгууллагатайгаа яриаггүй бол цаас болно. Нөгөө Айн Рэндийн нэг үг байгаа шүү дээ. Эрх баригчид ард түмэнтэйгээ төлөөллийн байгууллагатайгаа зөвшөлдсөхгүйгээр өөрөө дангаараа хоорондоо дотоороо зөвшөлдсвөл фашизм болно гэдэг нэг үг байдаг. Тэгэхээр энэ зөвшөлдслийн гол бичиг баримтн дээр нийгмийн талуудыг тэр зөвшөлдсдөг тэр механизм их голчлон шүү. Хоёрдугаар гол зүйл ер нь хөгжил гэдэг нийтээрээ бөөнөрөө нэг зэрэг нэг тийшээ хөдөлгөхийг л хэлж байгаа. Тэгэхээр яг бүгдөө төвлөрөөд нефт боловсруулах үйлдвэр, эсвэл зэ сайлах үйлдвэр, эсвэл төмөр зам, эсвэл хөдөө аж ахуйн парк гэдэг яг энэ гол гол амьдралд ойрхон энэ зүйлүүдээ тодорхой болгож ярихгүй бол нэг л цаас тойрсон цэцэрхэл болж хувраад байгаа юм аа. Яг энэ уул уурхайн боловсруулах үйлдвэр гэж одоо 30 жил ярьлаа. Яг юун дээрээ төвлөрч байгаа юм бэ? Тэгэхээр бид Нябогороо толгойлуулсан компани захирал шиг ийм засгийн газартаа байхад бол хэцүү дээ. Яг юун дээр бид хүчээ төвлөрүүлэх юм? Яаж хоорондоо ярилцаж төвлөрөх вэ гэдэг тэр механизмын тал дээр нь онцгой анхаарч энийг хэрэгжүүлэх тал дээр анхаарах ёстой гэсэн ийм байр суурийг би илэрхийлье. За баярлалаа. За эрхэм гүшүүн сайн хөгийн гамбатар үг хэллээ. Одоо эрхэм гүшүүн төвөндөө дөрчөнд